За энэ дөрөнд та бүхнээс уучлалт хүсмээр байна. Тэгээд үнэн зөв мэдээллийг бас та бүхэнд хүргэх ёстой болов гэж бодож байна. Тэгэхээр Номи Эрдэн гэдэг бит хоёр хүний хувьд бол албан ёсоор гэрэлтэй батлуулаагүй боيو. Албан ёсоор бол гэр бүл болоогүй байсан юм хүмүүс ээ. Тэгэхээр сүүлийн нэг сарын хугацаанд бол бид хоёр харилцаанда эц тавьж одоо салсан байгаа. За тэгээд энэ хугацаанд бол одоо чи надаас салсан ч гэсэндээ тий би чамаас зүгээр салчихна гэж байхгүй шүү гэж бол хэлж байсан. За бид хоёрыг одоо салсны дараагаар за би бол жүжигч Номин гэдэг охинтой бол холбоо тогтоосон. За би мэдээж өөрийгөө маш одоо өөрийгөө маш олон удаа би ганц бие. За би бол ийм хүн гэдгийг хэлсэн байгаа. Тэм учраас бол энэ зүйл дээр одоо энд болсон үйл явдал дээр бол Номин жүжигч Номин гэдэг хүн бол одоо ямар ч буруугүй гэдгийг хэлэх нь хамгийн зөв болов гэж бодож байна. Нийгмийн сүлжээнд маш олон хүмүүс жүжигч Номин гэдэг охин ямар нэгэн байдлаар гэр бүл салгасан, их нэртэй хүнтэй одоо ингээд цуг байсан гих мэт ийм буруу хандлагууд маш ихээр ажиглагдж байгаа. За энэ тийм хэрвээ та бүхэн энэ хүн мэдгдлийг үзсэн бол за энэ маш буруу юм аа. Энэ хүнд ямарч буруу байхгүй юм аа гэдэг та бүхэн ойлгосон байхаа гэж бодож байна. Тийм учраас одоо жүжигч Номин гэдэг хүний ар гэр за хамт олон гэд маш олон хүмүүсээс уучлалт хүсмээр байна. Та бүхэн одоо энэ хүү үйл явдал жүжигч Номин гэдэг хүн ямарч буруугүй гэдгийг маш сайн ойлгох хэрэгтэй шүү гэдгийг би бас энд хэлмээр байна. Тэгээд мэдээч хэрэг энэ дээр бол хамгийн том буруутай хүн нь мэдээч хэрэг миний бие байгаа. Тийм учраас та бүхэн энэ эмэгтэй хүнийг ямар нэгэн байдлаар үгийн мухаар битгий хэлээч гэж би гуймаар байна. Тэгээд бас буруу бодож ирсэн зүгээр та бүхэн өөрчлөөсэй гэсэн нэмжлэг хийсэн юм шүү.